ICH Home Shopping энэ удаагийн нэвтрүүлгээр үзэгчид та бүхэндээ Хятад сарнай буюу халуун орны хатанхай, муу гүнхаа цэцгийн нэрээр нэрлэгдсэн skinny буюу залуухан загварлаг өмдний хослолыг танилцуулах гэж байна. Энэхүү өмдний хослолыг та өмссөн байхад яг л джинс өмд шиг харагдах бөгөөд нэг сетэндээ дөрвөн ширхэг, та худалдан авбал танд хоёр ширхгийг бэлэглэх болно. Хувцас гэдэг маш чухал зүйл. Хүн гэдэг утгаараа бид бүгд адилхан ч өмсөж, зүүж, эдэлж хэрэглэж байгаа зүйлсээрээ эрс ялгаатай байдаг. Джинс бол бие эвтэйхэн хувцаслалтын нэг, яахын аргагүй мөн. Охид бүсгүйчүүд маань хувцаслалтыг маш чухалчилж үздэг ч хамгийн бие эвтэйхэн тэмэл хувцсыг сонгон өмсөхийг эрмэлздэг. Ингээд 2011-ээс 2012 оны шинэ загвар болох өмднүүдийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Сүүлийн жилүүдэд эрзэнэн буюу бариу джинс өмд моодонд ороод байгаа билээ. Хамгийн сонирхолтой нь энэхүү сундаг яг л джинс мэт харагдах өмд нь таныг эрх чөлөөтэй, өөрийн гэсэн хэв маягтай хүн гэдгийг танд харуулах болно. За, ингээд орчин үетэйгээ хөл нийлэн алхаж загвараас хоцордоггүй бүсгүйчүүд маань наашаа суугаарай. Зарим мөнгө бидний амьдралыг хөглөж гэрэлтүүлж байдаг бол зарим мөнгө биднийг тайвшруулж амраадаг. Мөн биднийг тэгтлээ сэргээдэггүй ч өөрийн гэсэн сонирхолтой өвөрмөц өнгөнүүд ч бас байдаг. Саарал өнгө. Энэ өнгө нь дангаараа уйтгартай нэгэн хэвийн харагдаж болох ч бусад өнгөтэй итгэмээргүй сайхан хосолдог. Та ийм маягаар за эсвэл дан саарал өнгийн хувцсыг аятайхан гоё чимэглэлтэй хамт сонгож болно. Хар өнгө. Бүхий л улиралд хар өнгө загварын хандлагад байдаг. Хар өнгө нь бидний хүсдэг хээнцэр бөгөөд гойлог харагдалтыг бий болгодог билээ. Хөх өнгө хувцсанд хэрэглэгддэг гайхамшигтай өнгөний нэг юм. Энэ өнгийн хувцаснууд өөр бусад өнгө материалуудтай хялбархан хосолдог учир их түгээмэл. Prada Electric хөх өнгийг сонгосон бол Paul Smith, Calvin Klein болон Vivienne Westwood нар илүү гүн өнгийн бүтээлтэй хэрэглэжээ. За, ингээд орчин үетэйгээ хөл нийлэн алхаж загвараас хоцордоггүй бүсгүй таныг хувцсны шүүгээнд заавал байх ёстой хувцсны нэг бол яах аргагүй skinny буюу сундаг өмд гэдэгтээ санал нэгдэж байгаа хаа. Энэхүү бүтээгдэхүүний онцлог нь 45-аас 100 кг жинтэй, зам нь түүнчлэн 150-аас 180 см өндөртэй хэн ч өмсөж болохоороо онцлогтой юм аа. Нэг өдөр нэг өмд буюу хямд үнэ. Залуухан загварлаг харагдуулах бие барьсан бие эвтэйхэн зөөлөн өмд. Энэ жил skinny буюу сундаг өмд маань ч гэсэн моодонд байх гин шүү. Skinny өмд нь нарийнхан бие барьсан учир өмсөхөд маш тааламжтай, зөөлхөн уян хатан сундаг материалаар хийгдсэн тул бариун skinny материал нь галбирлаг таныг харагдуулах болно. Хэрэглээ нь өргөн бөгөөд өөрийн хүссэн стилээр хувцаслахад тохиромжтой, илүү гоёмсог харагдуулах загварын нэг төрөл юм. Энгийн үед ч болон албан ёсны зориулалтаар өмсөж болох хувцас юм аа. Энэ удаагийн маань Home Shopping-аар танилцуулагдсан бүтээгдэхүүн та бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За, Хятад сарнай хэмээх халуун орны хатан хаан муу гүнхаа цэцгийн нэрээр нэрлэгдсэн энэхүү skinny өмдний хослол нь нэг сетэндээ дөрвөн ширхэг бөгөөд та яг одоо холбогдож захиалаарай, бид та бүхэндээ хоёр ширхэг өмдийг бэлэг болгох болно. Харилцах утас 63 15 58 63 49 3. Та яг одоо залгаа.